За Mongolia YouTuber list tier list maker гинэ. За юу ч гэсэн энийг нэг би нэг бас үзье гэж бодож байсан. Тэгээ хүмүүс амар хийгээч гэдэгсэн л та. За YouTuber-уд болон streamer-уд ингээд айгүй хоёр тустай өөр юм байна даахгүй. Stream гэхэрэг зүгээр контент хийхгүй стрим хийдэг хүмүүс болчиход байгаа л да. Контент гэхээр одоо ерөөхдөө нэг ийм л юмнууд байгаа даа шүү дээ, тэ? Э? Тэм үстэ. Контент гэдэг чинь контент, а? You know what I mean? А, шаг. За, тэгэхээр эндээс ер нь яг хамгийн амар өндөр хамгийн амар яг миний хар шүү. За, зөвхөн миний хар яг хамгийн их гэсэн хүмүүсэл оруулж ирнэ. Хамгийн хөдөж исэн. За мэдээж андрах. За S класс гэдэг юм чинь. Яг алгасахгүй үдсэн гэх юм бол андрах байна. За мэдээж B байна. За тэгээд энэ чинь нөгөө чита тоглолтог тэмүүлэн гээд нөгөө наттай айтлах нэртэй Казуга. Казуга орно. За Ици хоёр ч удаа ямар юм ихтэй те. За яг энэ хий юм бэ гэсэн юмнуудыг энэ дэше гаргачихжээ. Субутай чинь сайн мэдхгүй. Гэхдээ нэг бичлэгийг үзчихсэн аа санаад байна. Та Apex тоглолтог юм байлаа шүү дээ гинэ. Yes. За и хүүд YZ TV энэ апц оруулчих тий. За хану ах бол мэдээж ойлгомжтой. Хану ахыг бол үздэг. За энэ бүсгүүг бас үздэг. Таньдаг хч байна. За мэдээж кино задланг бол үддэггүй байхгүй бах. За энд бол мэдээж грэми бой контент хийдэг хүмүүс дундаа. За амар санаа танихгүй комеди лаб хайра талах гэдэг юм шиг тэ. За тэгээ энэ хараа Mongolian family юу лээ. Энийг бол яг би яг их нэртэй болчоод битэр энэний бичлэгийг бүр нэг чалгасахгүй үздэг ус. Тэр моорны зургтайг нь мэдхгүй. Яг энэ юу юм? Айн мэдхгүй юм уу? What the fuck? Мэдхгүй яг сүүлд гарч ирсэн. Мэдхгүй айгу сүүлд гарч ирсэн учраас ер нь айгу сүүлээр оруулчлаа шьд. За, энэ хин бэ? Энэ хин бэ guys? Айкси нөө? Мөн үү? Айкси яг мөн үү? Энэ биш үү нэрэ өөр хүмдээ. За, мэдхгүй мөн. За, энэ хчиг бол мэднэ. Энэ хч бол айгу тийм гоё мэдлэг түгээдэг контент хийдэг. Тэр нь бол амар дээгүр. За яг хувь хүн талаас бол дээгүр. За төшиг авах бол ойлгомжтой. Тун эвгүй. Маш сонирхолтой гэж хэлсэн. Иймэрхүү байдалтай. За UB comedy инэв. За tip top хамтдаа. Жохон боор навталцсан. За энэ бас аягүй гот мэдлэгийн зориулттай. Bini TV. Bini TV хаана үзчихлээ би. Bini TV харж исэн. Ганцгууд харж исэн мэн. Ганцгууд. За танд айзыг ажид оруулдаг штэ. Тэгэт. За энэ санжаа айзыг ажид ордог штэ. За хосоо ахыгаа мартцсан байна. Хосоо ах чинь бүр AC-ийн S зэрэглэл штэ. Zaka S зэрэглэл. Түшиг болохоро AC-ийн S зэрэглэл. За Zolbo TV-г мэднэ. Гэхдээ бүр тэм шимтэж контентын үздэггүй. За туя ревю болоо. Яг дайчгүй. Гэхдээ одоо яг одоо л яг гоё болж эхэлж байгаа те. Scavenger бас айгуу дээгүр ордог. Гэхдээ би өөрөө ерөөс үздэж байгаагүй юм билэ. Яг өөрөө ерөөс үздэж байгаагүй. Ер нь одоо хосоо ах энэ хоёр амар удаан амьсгал хийж байгаа хүмүүс нэг. Almas Movie Guide. За яг ингээд энэ навцаа байж гэн. Mesmerism бол бас яг үзээд байдаггүй гэхдээ мэднэ. За арт гэр бол мэдээж чанартай. Маш чанартай. Энийг мэдхгүй. Таймлесыг мэдхгүй. Энийг сүулт мэддэг болсон. Гэхдээ энэ ч байж ийг вата мэгцэн бас сайн юу баг үздэггүй. Энэ хоёрыг бол бүр сайн үздэггүй. Эн чи үлээ. Оо, эн чин бүр мастермайнд штэ, профессор. Эн чин юу үстэ? Юу хэрхэн яаж? Юу та хин юу вэ шүү? Момбери. Эн момбери мо. Т
тийм билүү? А? Момбери. Оо, тийм байж тээ. Момбери тэгвэл бүр дээшээ чагсан шүү дээ. SS класс шүү дээ. Энд диск алах тань. Би бүр яг нэг адилхан болохоор нь. За, энэ үнийг бол хүндэлдэгэ, үздэгэ, консц ус ерөнхи байдаг шүү дээ. Hello гэд 500 yen нэлгээсэн байна. Thank you, thank you. Тэг гит юу байж тээ. Scavenger биш байсан байна. Sorry, sorry. Тийч тэмүүч ингэв нөө. За мэдгүй late night бол энэ авц орно. Энэ хоёрын vlog бас APA pizza-ээ юу нүцдэг. За ийш орно. За үзэж байгаагүй мэдгүй мөнгө тунх яг хүүхдийн контент учраас гоё. За lemon press бас ийшээ мэдгүй molpedia ийшээ. Энэ юу юм бэ? За бас мэдгүй. За битте. Уу шиш. За бас л ийшээ. За рубигийнх дэшээ. Амраас weekly show баг үтж байгаагүй. За энэ уг нь бас mastermind. Айгуу гоё. За мэдгүй. Мэдгүй. Бачи алалт энэ цаа. Энийг бас мэдгүй байна. We are Mongolian сул мэдээж. Энэ бол маш их хөдөлмөр зарцуулж тэр танил мэдрэмжийг хийж байгаа гэдэг юм чи ерөөсө тэр цагаан логотой юм бэ. За энийг бас бүр мэдхгүй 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 зөв. За эс зэрэглэлд CGA мангар тогтмол штэ midnight channel эзэн байвал юмаа хийгээч гэж хэлээ да хөксөрч өглөө. Тэр айлын чи midnight юм уу? Мэдгүй midnight мэлхийг айгуу цоохоо үзчихсэн. Бүр санахгүй байна яг юу яадаг нь. Юу яадаг юм болоо. Заах чусэн эс зэрэглэлд анар яг өөрийгөө айгуу өндөрт тавьчихлаа. Би ч юу нэг энэ авцаа бас байх ёстой байх гэж бодоод байна. Шах. За анар ах. Кино задлан грэми. За кинод яг зэрэглэлээр явчих юм бол бас би арай худлаа гусчихжээ те бас арай удлаа шаччих. Тэ яг иймэрхүү байдалтай байх хэрэгтэй юм байна. Ютуберүүд дундаас хамгийн сүүлийнх чинь закуза. Энэ улаа. Закузахтай би өнөөдөр таарсан ш төй гайс өнөөдөр би закузахтай номин таараа төй. Оо тийм байна штэ. Хоолор штэ. Энэ үн чинь бүр энэ авцаа байж ах хэвчтэй штэ. Өнөөдөр закузахтай таарсан. Улаан геймер. Аа, улаан геймер юм. Окей. За, эс зэрэглэлд энэ хүмүүс. За, би бас эсээ доошо бас зөөж таарах юм байна. Эйд эн. Арт гэр. А эн. Яг нэг юм мэдлэгийн тийм юутай контент хийдэг хүмүүсийг яг эй зэрэглэл рүү оруулч яа ягаад гэвэл би өөрөө тийм контент нэмэр тустай ажиллахаар закууц хөксөрч юу манайх хөксөрсөн байлээ татгах чинь маам болсон байлээ закууц эс зэрэглэл тийм шүү закууцыг л одоо үзэж өслөө штэ гэдэг шиг те скавенджер бас байгаа даа скавенджер байхгүй байх юм гэхдээ би үзэж байгаагүй. За би зэрэглэлт энэ ч. За бигээсээ доошо. За энэ доошо орно. Ишээ, тояри вив доошо, лейт найт энэ ч байж, типи топ, комеди лаб. Типи топ яг вэ? Рупи доошо. We are Mongolians. За тэмээт, ер нь ингээл таарж байна. Тамич субутай. Субота пикчерс. Мөн бистэй эн чин субота. Субота яг юу илээ? Субота пикчер. Оо, е. Би сайхан. Сайханаас үзчихсэн амар. Бас гоё юм хийдэг. Тэгэхээр ийш орох нэ гэсэн үг. За, YZ TV-г баг үзэж байгаагүй. 100-ийн хайрыг нэг хальт талт гүйлгэж харж исэн. Энэ юм билэ? Дүүтгээ контент хийгээд идэг нэг ихч байдаг штэ. Тэгэх. Дэр нь бол энэ доор байгаа хүмүүсийг яг анзаарсан. А энэ чинь нөгөө
Ямар яриа л бидний нууц подкаст юу лээ? Тийм хүн байдаг штэ. За за бусдыг бол мэдхгүй. IT гас гой контент мэдхгүй юм байна. Энэ хүн чинь BNX штэ. BND TV сайн танихгүй юм байна. Сайн танихгүй гэхдээ өмнө ганц харж исэн. Ваддан багцны нэг бас арай доор орчихо. За за ерөнхий нэг иймэрхүү юм уу те. Ардын гэнэ штэ чи. А гана. Ардын анаа JJ. Ханаа энэ штэ. Ардын анаа ч бас YouTube-ийг самарч авсан аа. За эндээс дэвшлэх нь DJ Хос. DJ Хосо. За тэгээд энэ хоёр ч нөгөө нэг reaction хийгээд байдаг хоёр штэ те. Би буруу санааг бол. За тэгээд энэ дээр Beardman ах уг нь байх хэрэгтэй. Гэхдээ контент байхгүй. За одоо таад нь чинь сэтсэн контентууд нь одоо миний channel-ны мага ихэнх хэсэг нэг гэдэг юм чи ерөөсө. Битээр ч одоо нэг хүн шүү дээ. Ергээд Lexor 2K-гийн ард нэг хоёр хүн ажилладаг баг. Тийм учраас битээр хамтдаа ингээ энэ чи тоцогдоод явчих байгаа юм л та. За тэгэхэд нэг иймэрхүү юм уу л та. За мэдтгүй энэ ихтэй амир тийм сэвттэй юм байна те. Ийм юм. Санжаах ягаад орсон байг нэ. Санжаах юу гэдэг лээ. Тэ. Рандом шийтсгэд мөн штэ. Тийм байж. Эцэст нь бид нууцыг тайлв гэж байна.